бүх хүүхдийн хүсэн хүлээдэг баяр бол мэдээж шинэ жил. Шинэ жилийн баяраар хүүхдүүд хамгийн багадаа 3-4 бэлгийг цуглуулдаг. Харамсалтай нь хүүхдийн бэлэг хүүхдэд баяр баясгалыг мэдрүүлж байгаа ч эрүүл мэндэд нь хохирол учруулдаг. Учир нь хүүхдийн бэлгэнд гол төлөв жихрийн агуулмж өндөртэй бүтээгдэхүүнүүд байдаг. Тиймээс бид энэ удаад дундаж үнэтэй хүүхдийн бэлгэнд хэр хэмжээний сахар агуулгадж байгаа талаар бяцхан туршилтыг хийж үзлээ. Гадаа энэ чиглэл эрзэний чихэр хэд ч 46 грамм сахар 46 грамм. За чипс гэхэд ерөнхийдөө болохоор 9 чихэр байхгүй боловч энд бол тасны агуулмж өндөр. А гэхдээ шашин дээр бидсээр болохоор 2 грамм сахар бол байна. За орио гэдэг энэ нэг бичиг аягүй хүн иддэг, хүмүүс иддэг. Энд дээр болохоор 10.5 грамм. За тэгээ дараа нь гэх юм бол шоколад гэдэг юм бол энэ хэд байна? 51 грамм. 9 чихэр байна. За энэ товчон чихэр гэх юм бол 100 грамм сахар агуулж байна. Ягд бол энэ өөрөө 125 грамаар савлцсан учраас нэг иний нэг юм бол 100 грамм сахар ам гэсэн үг. За ундаа гэх юм бол одоо 24 грамм. Эсвэл чихэртэй. За киткат гэд бичэн гэхэд ч одоо 36 грамм сахар агуулж байна гэсэн үг. За тэгэд энэ байгаа бүх эсвэл чихрийн хэмжээг нэмээд үзэх юм бол грамм эсвэл чихэр хэрглэж байгаа юм. Энэ бэлгийн бүгдийг нэгтгэхэд ийм учраас хүүхдийн бэлгийг сонгохдоо анхаарч эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй хүүхдийн бүтээгдэхүүн сонгох шаардлагатайг мэрэгжилтэн зөвлөж байна. Арвал, тараг гэж болно, йогурттэй. За тэгээд чиргүү, ундаа, за мөн хүүхдийн ном байж болно, за тоглоом байж болно. За мөн сүүлийн үед агарын бохирдолтой холбоотойгоор хүүхдийн шүүгчтэй маск оруулж өгөх хэрэгтэй байгаа. За мөн эцэг эхчүүдэд одоо зөвлөхөд заавал хүүхдүүдтэй бэлэг гэхээсээ илүү бас одоо агаар салхинд хамт гарах тий хүүхдүүдтэй хамт цагийг өнгөрүүлэх агаар салхинд гарч тоглох гэх мэт хүүхдүүд өдөр бүр сахарыг ил болон далд хэлбрээр хэрэглэдэг. Мөн хүүхдийн нийт авах сахарын хэмжээ нь илчлэгийн 10% дээш хэтрвэл шим тэжээлийн дутагдал, олон төрлийн халдварт өвчин, таргалалт, цаашлаад оюун ухааны хөгжилд сүргээр нөлөөлдөг. Хэдийгээр таны хүүхд чихэр идэж хэсэг хугацаанд баяртай байх ч цаашид эрүүл мэндээр хохирох аюултай юм.